Ердөө ганц минут сонсоод үзээрэй. Харанхуй өрөөний нууц. Чанга чимээнээр сэртэл хаана гэдгийг мэддэггүй газар сэрэв. Би хаана байна гэж асуудал тэд над руу гайхаж харав. Гэнэт хаалга онгойход бүгд гүйлдэж гарав. Ардаас нь гараад хартал тэд бүгд жаргалтай харагдах ба өөрсдийн хүслээр тэдний өгсөн эмийг ууж байв. Харин би уусангүй. Тэд надад түчээр эм уулгаж хяналтын камерын улаан гэрлээс өөр юмгүй харанхуй өрөөнд өрөв. Харанхуй бас тавчуу бас улаан гэрэл. Хэчнээн цаг өнгөрснийг мэдэхгүй галзуурхын даваан дээр тэд намайг өрөөнөөс гаргав. Ийм газар нэг секунд ч тэсэхгүй энэ газраас зугтахаар шийдэж харанхуй урт коридороор гүйв. Хэн ч намайг зогсоосонгүй, тэд бүгд над руу цоор шидэж байлаа. Гүйх тусам харанхуй коридор нэрсэж төөрдөг байшин шиг харагдав. Эцэст нь харанхуй коридорын үзүүрт гэрэлтэй хаалга онгорхой харагдав. Тэр хаалгаар гүн ортол би эндээс зугтах боломжгүй гэдгээ ойлгов. Учир нь би туршилтын хулгана байж.